бүхнийг тав тухтай гоё нетворклоод эндээс ямар нэг амжилтыг их тэр үрийг бий болгосоо гэж хамтдаа хүсэж байна манай байгууллага. А Дэлгөх хамтдаа тий. Тий. Тэгэхээр сайхан тэнцэж аваарай. Тэгээд Дэлгөхтэйгээ ямар ч хэлсэн шууд яриагаа эхлэе. За. Тэгээд баярлалаа. За баярлал. Тий. А За Gemnet компаниг ер нь юу гэдэг компани юм бэ? Та маш товчхон тайлбарлаж өгөөч. Монгол энэ зах зээлд ямар үр өгөөлтэй компани вэ? За Gemnet бол Монгол улсад интернет бооны интернет орсолын үйлчилгээ үзүүлж байгаа. Компаниудын нэг. Одоогор бол манайх зах зээлийн 90% хангаж байгаа. Гэтэл бол манайх бол бооных учраас бол бид нэр жижиглэнгийн үйлчилгээ хийдэг. Интернет үйлчилгээ үзүүлэгч компаниуд манайхаас интернет орсолоо аваад цаашаа жижиглэнгийн үйлчилгээ хийдэг. Тэрнээс гадна бид Аз Европыг хамгийн дөтөр холбосон сувгийг гаргаж өгдөг. Хонконгоос Франкфурт, Лондон руу явж байгаа урсгал Монголоор дайрах нь хамгийн гогн үйд. Та нар мэдэн шүү дээ, онгоц Бээжингээс зүүн өмнөд Азиас нисэхэр Монголын дээгүүр их олон онгоцнууд явдаг. Онгоц бол хамгийн дөрөв замыг сонгож авдаг. Яагаад гэвэл хамгийн бага төлш хэрэглэхийн тулд. Тэр онгоцнууд Монголоор дайрдаг шиг бас харилцаа холбооны сүлжээ бага latency шаардлагатай урсгал сүлжээнүүд бол Монголоор дайрж явдаг. Тавчхан да. Одоо Монголд ер нь хичнээн интернетийг жижиглэнгээр цааш нь танахаас аваад айл өрхөд хөрөж чинь тийм байгууллагууд байгаа. Одоо ойролцоогоор нэг 30 хэдэн компани байна. Уул нь бол арай олон байсан. Гэхдээ энэ зах зээлийн шалгуулаар багасч байна л да. Гэхдээ одоо бол гэхдээ бас зарим нь шинээр нэмэгдэж байна. Зарим нь бас хоорондоо нийлэх мөрж ирэх үсэгдэл бас хааж байгаа. За, Gemnet компани ах байгуулагдах тэр мөчтэй 2005 оны хязгаар юу? 9 онд. За, 2009 онд байгуулагдахад интернет ер нь Монголд ямар хөө байсан юм? Яг компани чи яагаад байгуулагдсан юм бэ? За, яг би товч түүхийн яриа л да. Одоогоос 11 жилийн өмнө 2004 онд би Америкт байж хаад сургууль төсөөд ажиллаж хаад Монголд ирсэн. Тэгээд би мэдээлэл харилцаалбаа технологийн газарт мэрэгчлэнээр ажилд орсон. Тэгээд тэр үед миний санджаар гэрээсээ интернет ороход dial up ордог. За 56K ихтэй утасны шугам чанар муу учраас ихтэй 33K. За тэгээд гайгүй албан байгууллага бол нэг DSL-тэй байсан баг. Компаниудын дундаж интернет авдаг урсгал бол төсөөсөө шалтгаалаад 256K-аас 512K авдаг байсан. Гэхдээ 1 мегабитийн ойролцоогоор хиймэл дагуулаас бол $50,000-ороор Ирэлком бас шилэн кабелээр интернет үйлчилгээ үзүүлдэг. Гэхдээ U1 $4,800. Гэхдээ тэр нь тоолвортой. 100 гигаас дээшээ тоолвортой. Гэрээсээ хүмүүс ингээд утасны dial up хийхэд тоолвортой байсан шиг интернет орсол шилэн кабелээр тоолвортой болохоор компаниуд бол нөгөө хэрэглэх тусам зардал өгсөх учраас илүү ихэнхдээ зардал нь тогтмол учраас хиймэл дагуулыг сонголтой байсан. Гэтэл олон компаниуд авж байгаа урсгал нь жижиг хүү учраас өндөр үн төлдөг гэсэн. Тэгэхээр ойролцоогоор бол нэг компаниудын байдлаас шалтгаалаад нэг $4,500-аас $50,000 хооронд төлж ирсэн гэсэн. За, энэ явц үргэлжлээд надад агентлагт ажиллаж байгаад энийг хямдруулаад хамгийн доот нь $500 л оруулж ирсэн. Гэхдээ энийг бол цааш нь үйлчлүүлэх одоо бүр яагаад Монгол хүн 1 мегабитэд $500 төлөх ёстой гэж. Тэр Гонконгт, Японд
Токиод мегабит нь 10-20 доллар байгаатай ягаад ижлэхэн байж болохгүй юм бэ гэдэг тийм асуултын хариуг л олох гэж л ер нь явсан л дээр нь. Монгол хүн ягаад бусдаас илүү төлөх ёстой юм? Гэдэг дээр үндэслээд тэр үед мянган сорилын сан гэж Америкийн ерхийлөгчийн ирсний дараа Монголд тусламжийн мөнгө амласан. Гэхдээ тэр тэнд монголчууд төслөө бэлдэж явуулах ёстой. А тэнд манай технологийн газраас бэлдсэн төсөл бол интернетийг сайжруулах тэр төсөл байсан. Гэвч тухайн үед энэ төслийн эдийн засгийн үр өгөөж нь юу юм бэ гэдэг асуулт болоод энэ эдийн засгийн үр өгөөж их тодорхой бус байсан учраас манай төсөл хасагдчихсан. Тэгээ би энэ дээр бас олон жил их цаг хугацаа зарцуулаад цэцүүлчихсэн байсан учраас бас их жоохон сэтгэлээр унжижсэн л дээ. Яагаад би одоо ингэж Монголыг ингэж интернетийг гоёулах гэдэг хад ингээд тоохгүй байна. Энэ эдийн засгийн үр өгөөж гэдэг юу юм бэ гэдэг. Би л тэрийг мэдэхгүй шүү дээ. Би албаны хүн эдийн засгийн ямар санхүүгийн мэдлэг байхгүй. Тэгээд энэ асуултын хариуг олох гээд хайгаад үзвээ. Ер нь интернетийн эдийн засгийн үр өгөөж гэж юу юм бэ? Гэтэл интернет мэн өөрөө дөнгөж 90-ийн оноос хойш бий болсон зүйл тийм ээ. Гэтэл яг энэ дээр үндэслээд за эдийн засгийн үр өгөөж нь ийм байх юм шиг гэсэн тийм томьёо ерөөсөй байхгүй. Ийм хэмжээний урсгал нэмэгдэхэд эдийн засагт нийгэмд ийм нөлөө үзүүлнэ. Гэтэл өнөөдөр бид нар интернет үүгээр амьдарч чадахгүй шүү дээ тийм ээ. Гэтэл тэр асуултаас л болж одоо маш их цаг зарцуулсан гэж хэлж болно л дээ. Би өглөө ажилдаа 8 цагт ирээл орой бараг 10 цаг хүртэл сууж бичиж олон цаг зарцуулсан. Тэгээд тэр асуултаас болоод унсан учраас би дараа нь нэг хувийн сектор руу гарсан байна хийсэн юм аа. Тийм л богинохон түүхэн тийм. Тэгэхээр чи одоо 2004 онд Utah-д IT-гаар төгсөж ирээд Utah мужаас тийм. Тэгчээд бараг 2 жил улсын байгууллага дотор улсаа хямдхан интернеттэй болох гэж ажилласан. Тийм. Тэгээд чадаагүй болохоор тэгвэл хувийнхаа замаар шийдчихсэн. Тэгээ би энийг ер нь олон хүмүүс хилдэг байсан л даа. Ер нь манай салбарынхан ч бас мэддэг байсан. Mobicom компани 2006 онд Монголын урд хилээс хойд хил хүртэл шилэн кабел татаад бас яг энэний дагуу үйл ажиллагаа эхэлж ирсэн. Гэхдээ би бас тэдний бас болон том компани учраас энэ интернетийн асуудлыг бас шийдэх байхаа гэж уулна. Тухайн үед бол за энэ хувийн компани хийчлээ гэж уулна баярлж ирсэн. Гэтэл бол тэгж санснаар бүтээг болоог үлдээ. Тэгээд тийм учраас би найз нөхдүүдтэй олон хүмүүст хэлдэг байсан учраас тэгээ би ер нь энийг би ер нь өөрөө л ер нь гардаж ер нь би төрийн албаа агчаа болоод ер нь хувийн сектор руу орж ижил энийг хийхээс өөр аргагүй байна гэдэг юм дээр үндэслэж л биш орсон л дээ. Тэр энэ улс ч одоо урдаас нь хоош нь холбсон шилэн кабель татна гэдэг чинь маш их зардал байгаа шүү дээ. Нилээн том прожект үстэй. Ямар хүү хэмжээний прожект үсэн байхгүй дээ. Тухайн үед бол бас нилээн том байсан л дээ. Ойролцоогоор бол 10 сая долларын төсөл байсан. За тэгээд хэд бол эхлээд бол маш том энэ бол энийг юу хийж чадах уу яах вэ гэдэг бас дотроо нэг айдас бол байсан. Хэрвээ энэ бүтлгүүтвэл яах вэ? Энэ бүтлгүүтвэл энэ одоо хөрөнгө оруулалт тэр зарцуулсан мөнгө төөрөг гэл бас олон юм байсан л дээ. Та Mobicom 2006 онд шилэн кабель татсан байсан гэсэн шүү дээ. Та ингээд юм 10 сая долларын прожект хийчмээр байдаг. Тинчээ нэг компани ингээд эхэлсэн яваад байдаг. Та ингээд өрсөлдөнд гарч ирж байгаа чи өрсөлдөнд арчулчих вэ гэсэн айц байсан. Энийг яаж давуу юм? Яг тоо үед бол үргэлж бол өрсөлдөнөөс хайх тийм айц бол байна. Гэхдээ тэр үед бас бидний бас хүсэж исэн юм бол гол нь бол мөнгө олох биш. Монголын интернетийг яаж хамгийн сайн болгох вэ гэдэг бидний тийм зорилт байсан.
гол нь энэ чанар нь бол хамгийн дээд түвшинд хамгийн сайн байх тэр зорилт тавьсан байсан учраас бас бид нар бас дотроо бас итгэлтэй байсан л да. За энэ Mobicom эдгээр гар утасны компани учраас сүлжээндээ бас арай 100% анхаарал тавихгүй байна да гэсэн бас тэрийг бас ажиглаж ирсэн. За тэр үед 5 оны үед 4 оны үед 1 гигабайтын Монгол компаниуд $50,000 авч ирсэн гэсэн тий. За өнөөдөр яг ямар хуу боллоо буурсан байгаа вэ? Тэр үед 1 мегабайт нь. Өнөөдөр бол одоо Улаанбаатарт бол 1 мегабайт нь ойролцоогоор $30-$40 юм хэмжээнд ирсэн шүү дээ. Гонконгт бол одоо сайн чанарын интернет порт бол $35 байдаг. Монгол ч гэсэн яг ижилхэн үнэтэй. Тэр бол Гонконгоос авсан, Монголоос авсан интернетийн одоо бөөний урсгалын порт бол үн нь бол ижилхэн болчихсон. 100 гарын дахин онцсон гэсэн үг юм тий. Тэр нилээ их хэмжээгээр л онцсон гэсэн үг. Би бол алдчихмаар юм тий. За, Gemnet гэхэр яг хүмүүс нэг Univision энэ гэл Sky Media гэл нийтэд авдаг болохос шиг яг цаана бас ямар том бүтээн байгуулалт байдгийг бид нар төдийлөн харж чаддгүй. Танаар одоо ингэ яриулахдаггүй юм л да. Энэ урт шилэн кабелийг тэгээ яаж татав? Яаж энэ ажлыг ахмаа гарав? Тэгээ яг энэ их шийдвэр бол ер нь их хурдан явсан л да. Тэгээ биднээсээ бас амжилтын нэг үндэс бол ер нь хурд байсан. Анх бид нар шилэн кабелийг татхад 3 сар дотор 1108 км шилэн кабелийг татсан. 7 сард яг наадмын дараа морин дээр явж хагаад за нөгөөдхөө хийх үү за хийя гэж шийдвэр гараад 8 сард шилэн кабел хөдлөж авдаал Монголд ирэхэд нэг Солонгосын Тайхан компаниас шилэн кабел хөдлөж авч ирсэн. Эхний 300 км кабел 3 өдрийн дор ирэл. Тэгээд бид нар бас цаг хугацаатай бас уралдах шаарлагтай байсан л даа. Яагаад тэр 11 сар гээд ер нь цас ороод газар хөлддөг учраас за энийг яаж хийж байгаа хамгийн хурдан хийх ёстой юм гээд бүгдийг нь 1100 км-аа 10 хувааж байгаа л олон компани зэрэг оруулж энэ бол бүгдийн зэрэг хийсэн л даа. Тэгээд тухайн үед бол ер нь Монголд 3 сарын дотор 1100 км кабель татна гэдэг бол рекорд л болж исэн л дээ. Тэгэхээр тэр үед бас манай хамт олон бас их хурдтай ажиллаж тэр цаг хугацаатай уралдаж ирнэ. Хурд ер нь их амжилтын үндэс ер нь болсон. Юу бол Монголын чөшгөрд наачмаар дэлхийн рекорд гэж бодоод байна шүү дээ. Шилэн кабель таталт юм баг. Яг хөө газраар татж байгаа кабель учраас арай байгуул дээ. Бусад газар бол яг хөө 70 кабель бол их хүнд нөхцөлтэй байдаг. Тэрнтэй хацуул бол terrestrial cable гэж ярддаг. Энэ газрын кабелийн бүх зүйл нь тодорхой. Кабель тасалчих юм бол очоод янзчих болно. Үйлчлэгийг нэгж болно. Гэтэл 70 кабель тасархад бол шууд очоод янзчих хурц боломж үүдэг. Тэрийг бол 70 кабель тасархад бол ойролцоогоор доотлол нь сараас 3 сарын хугацаанд кабелийг янзддаг. Яг тэр кабель засагч ус онгоц очно. Тэгээд тэр кабелийг доошоо явж кранаар дээшө босгоно. Хоёр талын тижээлийг нь унтраа гэдэг их олон юм байдаг. Бас бидний энэ шилэн кабель газраар явж байгаагийн бас давуу тал учраас олон компаниуд манай транзитийг тийм учраас ашигладаг. Яг тэгэхэл үйлчилгээ ямар нэгэн гэмтэл гарлаа гэхэд дараа нь сэрэхэд хугацаа нь бол тодорхой байдаг. Энэ бол 4-өөс 16 цагийн дотор янзлах боломжтой байдаг. За, Gemnet компани нэг талаас монголчуудад интернет, хямдхан интернетийг бөөний үнээр өгч байна. А нөгөө талаас энэ таны транзит гэж яриад байгаа шүү дээ. Интернетийн урсгалыг. Тэгэхээр Gemnet яг орлогынхоо одоо эргэлтийн хөрөнгийнхаа хэдэн хувийг гаднаас доллар авчираад хэдэн хувийн дотоодын төгрөгөөрөө орлого олж байна. Яг манайх энэ харьцаа бол нэг ойролцоогоор нэг 50-50 50-50% харьцаатай байдаг.
яг сүүлийн 2 жилд бол энэ долларын ханшийн зөрүүнөөс олж бид бол тодорхой хэмжээнд алдагдал хүлээж байгаа. Гисэн хэдиж бид манай бол хөрөнгө оруулагч Цэрэн Бүнцэг гард энэ интернет бол Монгол улсын бүх бид нар бас хариуцлага байна. Ягаад гэвэл бид нар Монголын интернетийн 90% хангаж байгаа учраас хэрвээ бид нар жоохон үн нэмэхэд л бас бүх газар үн нэмэгдэл явчихна. Одоо үйлчлэгээ үзүүлж байгаа жижиглэнгийн үйлчлэг үзүүлж байгаа компани төр. Энэ нөгөө талаараа зөвхөн нэг хүнд буян хийснээс олон хүнд хямд үнэтэй интернетийг хүргэсэн бас манай нийгмийн хариуцлага бас тэр хүний олон хүнд хийж байгаа буян болж байгаа. Зөвхөн одоо өнөөдөр нэг хүн одоо өвчтөн хүнд эмчилгээний зарлал нэг хүнд гаргаад өгч болно. Тэр хүн бол тэр бол ганцхан хүнд нөлөөлнө. Бүх Монгол хүмүүст нөлөөлөх зүйлийг бол хийх нь бол илүү буян хорож байгаа гэж үзэж байна. Тэгсэн буянтай гоё үйл гэж бодож байна тийм. Надад ихтэй та 2005 оны үед ингээд 10 сая долларын прожект ингээд хийцгээр одоо ч гэсэн миний толгойд бол бас хэцүү л байна л да. Энэ процесс юу яаж явд тий? Та яаж ингээд 10 сая долларыг ийм прожект хийх үү гэдээ яриага эхлүүлээд яваа. Энэ процессыг тайлбарлаж өгч. Яг хөө тохойд бол энэ бас их хэмжээний мөнгө л дөө энэ бол яг харахгүй том хөрөнгө оруулалт шаардсан том хэмжээний төсөл. Гэтэл энийг бол ууггүй бүх таньдаг хүмүүстэй ярьж явж ясны хүчинд л ерөөс бууж өгөөгийн хүчинд л энийг бий болсон гэж боддог. Би энийг анх бас энэ хөрөнгө оруулагч танилцуулаад ер нь шийдвэр гартлаар 2 жил болсон. Би энийг танилцуулчаад за энэ баг бүтгүүндээ их чи ер нь бас жоохон сэтгэлээр унах тал руу. Гэтэл би тэр ерөөс бууж өгөхгүй байжээд гэж шийдвэр гаргасан. Хөрөнгө оруулагч таныг одоо 2 жил хүлээлгэсэн. Цэрэн Бүнцэг гард уу? Цэрэн Бүнцэг гард. Хүлээ цэрэг. Та чинь гэхдээ бас энийг хувийн прожект болох гэсэн өмнө бас улстай юм хийгээд мянганы сорилтын санд бас прожект биччихсэн гэсэн тий. Тий. Тэн дээр хашрааг уу? Тэрэн дээр бол би бол мянганы сорилтын сангаар энэ бол бүх юм явчих байх гэж их баярлалаа их цаг зарцуулсан байсан л тэгээд гэтэл даанч наад чи эдийн засгийн үр өгөөж нь бол тодорхой биш юм биш тэгээд би яг хамгийн сайн сандын тэр үед Америкас мянганы сорилын сангаар 2-3 эдийн засгч ирчихсэн. Тэр бол ингээд санхүүгийн олон жилийн туршлагатай internal rate of return гэж байдаг тийм ээ. Төслийн үр өгөөж гээд хэдэн жилийн дотор тэрийг нөхөх юм бэ? Тэгэл энийг бол бас их тодорхой хамгаалахад бас хэцүү байсан л даа. Их хэмжээний Монголын интернетийг урсгалыг том болголоо гэд энийг яаж хин ашиглах нь яаж ашиглах юм бэ гэдэг бас хэцүү байсан. Тухайж бас тэр нь ч бас тэр хүмүүсийн асууж байгаа асуулт зөв байсан л даа. Манай дид үтс бас муу хөгжсөн байсан. Одоо Улаанбаатар хот гэхэд орон сууцны байрлал, шилэн кабель ер нь баг байхгүйсэн шүү дээ. Цахилгаан холбоо компанид ZIS хөнгөн цагаан кабельтай эсвэл WiMAX-ийн WiMAX дүнгийн нэвтэрж эхэлж ирсэн. Тэгээ яг сүүлийн одоо last mile буюу хэрэглэгч рүүгээ очих дэд үзсээс их дотогдолтой байсан. А түүнээс гадна тэр үед бас бол мянганы сорилын сангийн төслөөр аймаг болгонд WiMAX-ийн цамхаг бариад Монголыг бүрсэн, битүү бүрсэн ихний ээлжинд WiMAX-аар энийг шийднэ гэсэн тийм бас бичиж явж ирсэн. Тухайд бас бол нэг хоёул юу байсан л даа. Даанч энэ бүтээгүү. Түүнээс гадна exchange Монголын интернет exchange-ийг сайжруулах төсөл бас хамт хийж ирсэн. Тухайд бол Монголын Mix гэдэг цахилгаан холбоо компани дээр л байдаг 100 мегабитийн хүчин чадалтай байсан. Микс гэхээр бол дотоодын гадаад хоёр хэрэглэгч дотоодын вебсайт руу хандахад гадаашаа гадны урсгал ашиглахгүйгээр тэр миксерээр дамждаг. Гэтэл энэ тухайн үед өөрө
2004 онд надад ирэхэд 100 мега байсан. Тэгэл компаниудаас асуухаар начаал нь яаж ийна гэхээр а дөнгөж 30 мегатаал байна гэл. Тэгэл дахиад жилийн дараа асуухаар 30 мегата байна гэл. Гэтэл проблем нь юундаа байсан бэ гэхээр нөгөө тэр ашиглаж исэн Cisco-гийн switch-ийн port forwarding capacity гэдэг нь өөрө 33 мега байсан байхгүй. Тэрийг мэдэхгүйгээр бид нэ 30 мега дээр хангалттай байна гэл тэрэн дээр хинч анхаарал тавихгүй хайцсан биз. Гэтэл энэ микс өөрөө сайн хөгжөөгөөс болоод дотоодын контент бас үсэх боломжийг нь хязгаарлалцсан биз. Тэрийг бас компаниуд тохиолд бас компаниудын интернет хэрэглээ бас өндөр биш байсан учраас ерөөсөө ажиллаагүй байсан л да. Тэгэхэд энэ хэмжээгээр ер нь нэлээ олон жил явсан шүү дээ. Судалтай тэгээд одоо за танай компани чинь тэгээд гадаадуудад одоо энэ транзит юугаар зарж байгаа, үйлчлэгээ зарж байгаа тийм. Та ингээд гадны том компаниудтай гэрээ байгуулж байгаа. Яс дүлгэхээс өнөөдөр өөрсдөө дүлгэхийг бас онцолж өрөөд байгаагийн шалтгаан гадны энэ том компаниудтай яаж харьцдаг юм бэ гэдгийг заалгаж авах гэдэг багхгүй танаар болно. Тэ. За Монгол гэдэг бол ингээд ийм олон проблемтай жижигхэн улс юм байна. Та нэг гадны хятадын өстө мангар том компани төр очоод гэрээ зурж байна. Энэ процесс чи яаж явд юм бэ? Яаж Монголынхаа давуу талыг гаргаж ярьт юм бэ? Тэгээд тухайн үед бол эхлээд бол хэцүү байсан л да. Тэгээд анх бид нар жишээлбэл Америкийн level 3 анх бид нар хамгийн одоо сайн чанартай портыг авъя гэж төлөвлөсөн байсан тийм. Тэгээд эндээс за хамгийн олон AST prefix-тэй компани хамгийн сайн аль юм бэ гэдэг level 3 гэдэг Америкийн компаниус. Тэгээд бид нар тэрнтэй очиж уулзаад эхний уулзалтаар бол биднийг энэ Монголын жижигхэн компани сайн байна уу гэдэг мэдлэл өнгөрчсөн. Тэгэд дараа нь би энэ одоо жоохон бас дотор жоохон идүүцээд юм ямар педгэр юм бэ гэж. Тэгэд бодож исэн. Тэг би оюутан багтаа нэг хэдэн доллар молроо нэг хувьцаа авч исэн санаад. Тэгэ тэр level 3 хувьцаат компани байсан. Тэг би тэр level 3-ын даргатаа би хойноос нь дараагийн нэг конференц руу очиж уулзаад манайх Монгол бол үнэхээр жижигхэн одоо их алсагдмал ер нь бараг ертөнцийн зах. Гэхдээ хэрвээ та манайхтай гэрээ байгуулбал та энэ дэх энийг дараа мэдээ болгож гараад яхам бол танаа хувьцаанд хувьцаа чи өсөн шүү дээ гэж би хэлж ийсэн. Гэтэл яг тэр үед тэр тэдний vice president байсан. Гинт бас нүдэнд гялцал бас нэрээ юу гэл тэгэл тэрний дараа бид нэр level 3-т гэрээ байгуулад баг 7 хоногийн дотор гэрээгээ байгуулад порт авахруулж ирсэн. Мэдэн гарсан та надад үзүүлсэн тий. Тийм тэгэл одоо Google-ээр Gemnet level 3 гэдээ хайхан бол Bloomberg дээр гарч ирсэн press release нь харагдана. 2009 оны 12 сарын 17-нд. Тэгэхэд альва компани нөгөө хүн юу хүсэж байгааг мэдэх юм бол заавал жижиг гэж өөрөө голох шаардлага байхгүй гэдэг л тэндээс харж ирсэн. Тийм учраас өөрөө өөрсдөө голох хэрэггүй. Тэр компани шуугиан тарьсан мэдээ гаргамаар байна. Тэгснээрээ одоо дэлхийн мухар чамааг хүрцэн байна гэдэг юм зэрэг гаргаад байна шүү дээ. Яагаад тэр тэр level 3 ч бас олон өрсөлдөгчтэй шүү дээ хувьцаат компани. AT&T, Verizon, тухайд MCI байсан. Tata зэрэг олон компаниуд байна. Тэр олон компаниудаас level 3 Монголын энэ компанид гэрээ хийсэн байна гэдэг нь өөрөө бас их эерэг мэдээлэл байсан л доо. Бирж дээр. За, өөр ямар гоё жор байна. Одоо та чин би бас таны л жорыг сайн ухаж байгаамаар байна. Гадаадын томчуудтай яаж яриад байна те. China Telecom, China Unicom эднэртэй ярьж байгаа шүү дээ. А холболт хийцэн те. Хятадтай жишээ нь бид нар яаж ярих хэвтэй. Ер нь яг нь хүнтэй харьцахдаа ер нь яг нэг юм байдаг. Хүмүүс яг ингээл эхний уулзалтаар ингээд имээгээд
их албан ёсны байдлаар хандаад идэв л дээ хүмүүс. Гэхдээ тэр нь цаанаа тэр хүн чинь бас яг хүн гэдгээр нь л харьцах хэрэгтэй. Жишээлбэл одоо эрэгтэй хүмүүс бол тэр өдөр төвшөнд байгаа бид нар арх пив уудаг бол бас уудаг л хүмүүс байгаа байхгүй. А тэд нар бас адилах нь бас хичнээн тухайн үед албан ёсны харьцсан ч гэсэн дараа нь нэг алчаалаа тайлаад ч юм уу пив уугаад ч юм уу суух хүсэлтэй л байгаа шүү дээ. Тэр моментийг л ер нь зөв ашиглах хэрэгтэй гэж боддог. Тэгээд ер нь бид нар аах хятадтай харьцаж хатвал бас хятад их хоорондоо их өрсөлдөх дуртай. Хятадын хоёр компани бид нар хооронд нь өрсөлдүүлээд хэрвээ та нар Монголоор дайраад транзит явуулах юм бол цаашаа та нар хэрэглэгчтэй энийг өрсөлдөгчөөс төрүүлж маркетинг хийж болно шүү дээ. Энийг энэгээрээ маркетинг хийгдэг санал тавьсан. Тэгэд хятад бас нөгөө өөрсдийнхөө компаниудаас ялгархын тулд бас манайхтай China Telecom төрүүлж гэрээ зорж ирсэн. Тэгэд за та өнөд жишээ нь ингээд экспо дээр аль биесний уулзалт хийдэг штэ очоо сайн маа нөгөө боршуур маршуураа солилцд юм уу те. Иний дараа яаж тэр хүмүүсийг одоо тэр хоолонд өрөөд дайлдаг ч юм уу? Тэр аль биесний биш байдал руу яаж бизнесийн уулзалтыг шилжүүлдэг юм бэ? Ер нь бид нар ер нь ихэнхдээ нь уулзалтыг ер нь эхлээд бидээс их компаниуд ер нь их экспо дээр цаг багчтай хүмүүс 15 эсвэл 30 минутаар яачихсан. Тийм учраас тухайн хүний офисд байгаа газар шууд очиж уулзсан хамгийн дээр байдаг. Ягаад тэр нөгөө хүн чинь календар уулзтын цаг нь арай шахав биш. Жишээлбэл ямар нэгэн хурал зөвлөгөөний үеэр бол нэг хүнтэй 10-15 минут яриад өнгөрнө. А харин офис дээр нь бол чөлөө цаг нь харж агаад арай илүү тухтай уулзаад бас яриа өргөнөх боломж илүү л дээ. Том компаниудтай харьцаж яхад нэг юм асуудал гардаг шүү дээ. Монголд ингээд бүтээгдэхүүнээ чинь оруулж ир яа ч юм уу тий. Үйлчлэгийг чинь зарья гэх. Тэгэхээр мэйл бичдэггүй шүү дээ. Нэг экспо дээр таарлаад нэр үзэж өгчөд яг бичгээр уцаач авахгүй тий. Ийм компаниудыг одоо яаж харьцах вэ? Харин бас яг л тухайн хүмүүс чинь бас яг нэг скежултай байгаа шүү дээ. Нөгөө хүн чи өдөрт 30-40 мэйл авч иж магадгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр мэйлэнд зарцуулах цаг нь бол хязгаартай байгаа шүү. Тийм учраас тэр хүнтэй шууд л байга газар нь очиад уулзсан дэр. Үнэхээр тэр хүнтэй уулзаж одоо юм ин авах гэж уулзах яриа өөрөө хэрэгтэй бол мэйлээс илүү очиад тулаал барьж яваад уулзсан дэр. Тэгэл нэг юм аа гаргаад ингээд аа. Яг бид нар уулзахтаа бол сүүнийнд арх өгдөг гэсэн л таа. За хэрэгтэй юм байна. Европууд ямар хөө байдаг юм бэ? Европ хүмүүс юм шиг. Америкууд ямар харилцаа? Яг уу тэд нар бүгдээрээ адилхан л хүн. Хүнийг ялгаж болохгүй. Гэхдээ миний ажилласнаар бол Америкууд илүү шин боломж гарах юм бол тэрийг аль болох хурдан ашиглах дуртай. А Европ хүмүүс арай өөр байдлаар ханддаг. Би заавал ийм алхмаар ингэж явна гэсэн. Илүү одоо хайрцаглагдсан гэх юм уу. Чөлөөтэй юм арай жоохон баг хязгаарт. Америктээ бол тэгвэл тус тас явчих болох юм байна тий. Тэгэхээр илүү бас хайрцаж байгаа орчин ч гэсэн илүү чөлөөтэй байдаг. Шийдвэр гаргах процесс нь ч гэсэн илүү хурдан. Европууд болохоор арай яг дөрвөлжин дотор л. Та Gemnet компани ерөөсө 3 сарын дотор урдаас хойшоо шилэнгээ авалт татсан тийм. Хурд бол их чухал байсан гэж байна. Өөр танай компаниг яг ингээд гол бусдаас ялгадаг чанарууд юу гэдэм бэ? Даваа талууд. Яг уу бид нэр анх эхэлж байхад бид нар бүгдийг мдээгүй. Зарим зүйлийг бол ингээд өөрсдийнхөө ингээд санаачлан ингээд хийж. А бид нар өөрийнхөө мэдхгүй юмыг бид нар зөвлөх компани өсөж яваад зөвлөх компаниар одоо жишээлбэл шинэ сүлжээний нок ямар байх хэвтэй бүтцээ архитектур яаж хийх хэвтэй тэрийг бид нар Монголд бол үнэхээр тэр үед мэддэг хүн байгаагүй.
Тэгэхээр энийг бол бид нар шууд зөвлөх компаниас асуугаад зөвлөх компани тусламжтайгаар өөрсдийнхөө мэдхгүй юмыг хүнээс асуугаад явж ирсэн. Гэхдээ тэр яг зөвлөх компаниуд нь яг үнгүй биш мөнгө авна л дээ. Тэр чинь зөвлөмлөхгүйгээр өөрсдөө явсан бол бүр алдаа гараад илүү тий хугацаа алдах байсан л дээ. Хугацаа алдах байсан. Эсвэл бид нар амжилтанд хүрэхгүй байх юм байна. Ягаад гэвэл бас тухайн үед бид нар тэр гадны зөвлөгчийн тусламжтайгаар бид Америк Монголоос гадна өөрсдийн попыг байгуулад өөрсдийн хөрөлтрийг зөвхөн Монголоос гадна Лос Анжелест, Франкфуртт, Гонконгт гадна талд өөрсдийнхөө төхөөрөмжийг тавьж ийж оо чанарын шаардлагуудад идэкэтэд урсгал гэж ярьдаг тийм үү? Тэрийг тэр чанарыг чанар гэдэг юм аа тэргээр олж авч байгаа. Тэгэхгүй болохоор урд нь бол жишээлбэл Ирэлком компани Сингапурын Синтел компаниас Гонконгийн портос авдаг байсан. Гэтэл тэр цаатлын өрөөтөр нь өөр хүний удирдлаганд байгаа. Нөгөөх нь урсгалаа өртгөө хямдруулахад өөр нэг хүнд шэрд хуваагаад өгсөн байл байгаа юу гэдэг нь мэдэх ямар ч боломжгүй. Тийм учраас бид нэр гадна талд өөрийнхөө өрөөтрийг тавьснаар тэр чанарынхаа баталгааг олж авч гадна тал дээр өөрсдийн рүүтер бидний өөрсдөө удирддаг юу байгааг бол бид нар тэрийг удирдах чадахгүй шүү дээ. Үнэхээр тэр чанар одоогийн шиг сайн байх ч юм уу биш ч юм уу тийм ээ. Тэг мэдэх боломжгүй л байсан л та. Тэгжиж бид нар тэрийг бол бид нар урд нь мдэггүй байсан. Тэгээд тэр гадны хүн за эн чи юм байх ёстой шүү гэдгийг хэлчихэж тэр тав талыг олж авч мэдхгүй юм аа бол юу гэсэн мэрэгчлийн хүмүүсээр нь хийлгсэн л дээр юм байна шүү дээ тий. Тий. Танаас их гоё юм сураал байна л да. Бууж өгдөг хүн юм шиг байна тий. Улсад ч нэг бүтлгүүтээ хувтаач дахиад зүтгээд 2 жил хүлээгээд тий. За тэгээд таны талаар бас хувийн их гоё юм руу ч орох гэж би яарал байна л да. Гэхдээ компани чинь талаар бас дахиад жоох ярьчих. Ер нь бизнест таны одоо бүр нэг түйгтлээ алдчихсан алдаануудаас хуваалцаж. Юу нэр яг алдчихэд суралцсан. Тэр бол яг тохойд чилвэл нэг юу гэдэг юм л. Бид нэр анх рутер кор рутер сонгохдоо Монголд хүн болгом Cisco гэдэг байсан учраас бид нэр Cisco-гийн рутер GSR 12000 гэдэг рутер сонгоод явжсэн. Яг тэр үед бид нар бас яг Juniper гээд Cisco бас бол арай хямдхан. Гэхдээ даанч Juniper мэддэг хүн Монголд ерөөсөй байхгүй байсан. Тэгээ Juniper ах уу, Cisco ах уу, Juniper ах уу гэж ингэж ягаал цаасаа Cisco нь гэж явцсан. Гэтэл бид нар одоо 9 оноос хойш одоо 6 жилийн дараа Juniper руу шилжиж байгаа байхгүй. Тэгэхээр тэр үед гол айцсан юм за бид манай инженерүүд Juniper мэдхгүй учраас энийг үуч хамгийн юм унгаагаад ажиллаж магадгүй гэсэн айдас байсан. Гол нь тухайн үед Juniper руугаа шилжиэд инженерүүдээ сургаад явцсан байсан бол илүү сайн байх байсан бол гэж би дотоод үед шинэ хаяа харамсдаг. Тэгээд тийм Cisco-гийн тоног хөрөмжийг сонгоё явсан. Ямар хуу үн өртөг ярьж байна? Тэгээд тухайн үед бол нэг 1.5 сая доллар нөгөөх нь арай хямдхан байсан. Тийм үл байсан. 30% хямдхан. За одоо ингээд манай залуучууд ч гэсэн ингээд IT-ийн гэлтгүй ер нь том хөрөнгө оруулалт хийх л багтаа тийм бид нэр зэний зах. Энэ үед яг ямар хуу шийдвэр гарах процессор явах хэвстэн бэ? Иймэрхүү алдаа гарахгүй. Хэрвээ харин мэдхгүй тохиолдолд ер нь мэддэг хүнээс л асуух хэрэгтэй. Тэгэхээр тухайн шийдвэр буруу байсан бол бас муу үр дүн авчирч болно шүү дээ тийм ээ. Гэхдээ яг бид нар бол муу юм дөрөв. Гэхдээ бас заавал өөртөө бүх юм хүн өөртөө бүх юм мэдэхгүй шүү дээ. Зөндөө юм мэдэхгүй юм байна. Тийм учраас мэдэхгүй юм аа хүнээс асуугаад тэрнээс бол заавал имэх хэрэггүй. Асуугаад явах хэрэгтэй. За их гой зөвлөгөө байна.
Манай залуучууд бас Facebook-оор хандаад ядсан. Асуудлаа ямар юм асуулгамаар байна тэрийг өөрчилж Facebook-оор хэлээрэй гэж явсан байхгүй юу? Ивентийнхаа. А таны нэг сансарт нисгэж байгааг чинь нэг сонирхоод байна. А манай дүлгөө ах маань сансарт ниссэн хоёр дахь монгол хүн болохоор одоо бэлтгэлээ хангаад явж байгаа. Virgin Galactic гэдэг сансрын ажилжуулчлалын дэлхийн анхны компани анхны нислэгүүдээр нь нисэн. Баяр үргээ бүгдээрээ. Гоё юм гэж бодож байна. За, та энэ талаараа яриач. Хизээ юм шийдвэр гаргаваа. Тэгээд хизээ яг нисэх төлөвлөгөөтэй байгаа вэ? Нислэгийнхаа талаар деталь өгөөч. Яг хоо энэ миний багын мөрөөдөлд хүүхд болгон багтаал сансрын нисэгч болъё гэж мөрөддөг шүү дээ. Тэгээ би надад 3 настай байхад Монгол хүн анх сансарт ниссэн. Тэгээ тэр үед чи дандаа л ном сэтгүүлэн булган дээр сансрын тухай л байдаг байсан. Тэгээ би 84 онд манай аав их сургуульд электроникийн инженер байсан. Цөмийн лабораторид. Тэгээ 6 сарын нэгэн болгонд зургийн уралдаан болдог. Тэгээ би тэр үед зургийн тэмцээнд сансарт нисэж байгаа пожинг зураг төрүүлж ирсэн. Бус хүүхдүүд бол дандаа морь мал, ган байшин машин, машин тэрэг зурцсан байсан. Тэгэл би яг тэр үед ягаад ч миний хамгийн мөрөөдөл хүүхд байхад байсан мөрөөдөл хүнд үргэлж дотор ингээл байж л байдаг шүү дээ. Тэгээ би энэ Virgin Galactic-ийн тухай би жил хагасын өмнө сонссон. Тэгээд би бодлон яхан боломж ороод бас жоохон хүмүүс нэр яриулж хийж бас тэгэхгүй бас шууд бас бүртгэдэг юм билээ л дээ бас шууд офс төрний яваад ицсэн нөгөө. Үгүй бас эхлээд би ингээд интернетээр ингээд хандаад би ингээд бүртгүүлэх гэсэн юм а гэсэн чи ерөөсө хариу өгөхгүй хайцсан байсан. Тэгээд яг би өөр хүнээр дамжуулж зуршлуулж яасан л дээ. Тэгжиж бүртгүүлсэн. Тэгээд ер нь би багынхаа мөрөөдлийг л биелүүлэх хийсэн. Тэгээд бас энэ дээр үнслэх цаашаа бас Монголд олон хүн залуучууд монгол хүн сансарт нисээсэ гэж боддог. Энэ сансарт Virgin Galactic-ийн би тухай нэг хамгийн нэг баярлсан юм юу гэвэл тэд бол сансрын нисэх зардлыг 10 дахин бууруулсан юм. Бууруулчих жоо. Энэ ч гэсэн цаашдаа Монголд хөгжих боломжтой. Тухайчм Оросын цэргийн онгоцны бодлууд байдаг шүү дээ. Сайхан дромтой замтай. Даанч тэнд хинч ашиглахаа байчихсан. Одоо налахт байна, чойрд байна. Ховдод бас цэргийн онгоц буух боломжтой том талбайтай. Бусад одоо хүн ам шигүүм хөгжсөн газар бол ийм сансрын хөлгийг хөгжүүлэх тийм байрлал хэцүү шилбэл Японд юм уу Солонгос юм уу сансрын юм буудал байгуулах хэцүү шттэ. Хүн тэтэрч газар нутг багтай. Гэтэл манад бол газар нутг байна. Хүн амын нэвтрүүлэл багтай. Магадгүй 10 жилийн дараа 20 жилийн дараа Монголд энэ сансар хөгжүүлэх боломж гарах болов уу гэж би боддог. Яг тэр энэ Virgin Galactic компанийн Америкийн засгийн газрын экспортын хоргоос болоод хятад хүмүүс нисэх боломжгүй байт юм билээ. Хэрвээ Монголд ийм сансрын буудал байгуулагдах юм бол хятадчууд дэлхийн хамгийн олон сайтнтай байж шүү дээ. Бид нэр нисэх боломж нь бүрдэн байхаа гэж би боддог. Одоо энэ таны нисэх гэж байгаа хуучин ч юм бол яг нь соёо сөлөктөө суугаад шууд тийшээ аравчдаг гэсэн шүү дээ. Одоо эн чинь нэг онгоц байгаа даа тийм. Яг ямар үе шаттайгаар нисэх вэ та нэг тайлбарлаач. Хэр өндөрт гарах уу? Хэдэн минут болох юм? Аа онгоц бол энэ энгийн пожин бол хорсон вертикал лонч гэж пожинтай нисдэг тийм ээ. Хорсонтал лонч гэхэр тээгч онгоцоор ойролцоогоор нэг 15,000 метрт гараад тэгээ тээгч онгоцноосоо пожин салаад тэгээ дэше явж хочон дэшигээ нэг 180-аас 190 км дээр очиод затгаа сансар бол 100 км-с дээшээ бол сансар гэж тооцдог.
тэгээ нэг одоо ISS одоо хөлөг бол одоо 200 доо хөлөг бол 250-аас 350 км-ийн хооронд хилблэж байж байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр хоёрын дунд очихнаар бол Мир станц энэ гэдэг юм шүү дээ. Тэр хоёрын дунд л очих гэсэн. Тэгээ нэг ойролцоогоор нэг нийт нислэгийн хугацаа бол нэг 4 цаг яг сансар чингүүдэх нь бол нэг 15 минут. Тэгэл буугаад шүү дээ. Дэлхийг ингээд хэдэн градусаар харах бол ирсэн. Яг хөө тэгээ дэлхийн бүөрхий гэдэг нь харагдана л дээ. Би бас ингээд ирээдүйн 2 дахь сансрын нисгч яаж болох гэж сууж байгаа даа баяртай. Та нар ч гэсэн баяртай байх ёстой нэг зааланд. Одоо айгүй бол буугаад ирвэл алдахгүй шүү бид нарт те. Нисгэсэн өмнө баах юм яриулж авахгүй бол. За тэгээд Монголд бол ингээд боломж байна аа. Бас энэ хятадын зах зээл байгаа юм биш үү те. Та өөр энэ компанитай ингээд ажиллаж байгаа хооронд өөр ямархуу ирээдүйн гой гой зүйлийг олж харж байгаа вэ? Тэгээ би Virgin Galactic компани бас хүн нисэхээс гадна эдгээр бас жижиг хиймэл дагуул хөрөх төсөл нь бас эхлээд явж байгаа. Монгол бас хиймэл дагуул хөрөнгөгээд байгаа тийм ээ. Гэтэл одоо хиймэл дагуул шууд хиймэл дагуул хөрөхөд бол ойролцоогоор зардал нь бол нэг 300-аас $300,000 гэдэг. Тэр бол нэг 40-50 транспондертой хиймэл дагуул гэдэг. Химэл дагуул гэхэрч одоо нэг ийм хэмжээтэй харьцаг байна уу эсвэл арай том байна. Яг тэр химэл дагуул бол нэг тэр 300 сая химэл дагуул бол тэр 2 тонны хэмжээтэй том химэл дагуул л та. Албаоны химэл дагуул гэдэг. А эсвэл баг нам орбитын химэл дагуул гэж байна. А Virgin Galactic цаашдаа эдгээр химэл дагуул жижиг химэл дагуул хөөрөх төслийг эхэлсэн учраас би нэг бас галзуурхаад байгаа. Ягаад гэхээр Монгол хэрвээ энэ тал дээр эднийх та хамтарч ажиллах юм бол Монголын үндэсний хиймэл дагуулыг арай өртөг багтаагаар хөөрөх боломж бүрдэх байхаа гэж би бодож байгаа. Ягаад бид нэр бас заавал одоо интернетийн үнийг бууруулсан шиг энэ хиймэл дагуулын өртөг буурцай байхад энэ шин боломжийг бид нэр ашиглах боломж бүрдэх болов уу гэж бодож байгаа. Монгол улс ер нь хиймэл дагуул хөөргснөөр ямар ашигтай юм бэ гэдэг нь. Бид нэр ямар төрлийн хиймэл дагуулыг сансар дээр гаргах хэрэгтэй. Яг энэ тал дээр ярил их урт хугацаа бол зарцуулах байхaltaа. Гэхдээ бид нар бол бидний хэрэглээ юу вэ гэдгээс шалтгаал. Бидний хэрэглээ бол одоохондоо бол холбооны хэмэлт дагуул их ашиглаж байгаа. Зураглалын хэмэлт дагуулыг бол манайд бол ашиглах биднэрт их хэрэгтэй. Ягаад гэвэл манай газар нутаг том. Жишээлбэл ойн төмөр гарлаа гэхэд бол тэр хэмэлт дагуулаас өөрсдийн хэмэлт дагуултаа бол тэр дор нь хянаад за тэндээс төмөр ирж байна. Энд төмөр ийм чиглэлтэй явж байгаа юм байна. Тэр шууд мэдээллийг авах боломж бүрдэг. А одоо бид нарт бол яхан төсөв мөнгө санхүүгийн боломж учраас тэр хийхгүй байна л да. А тэрнээс гадна одоо жишээлбэл уулан дээр алтны урхаг нинджанаар ороод сүйтгэждэг шүү дээ тийм үү? Гэтэл тэрийг бас хиймэл дагуулаар бас хянах боломжтой. Начал бүгдэл бол их өндөрлөлтөө. Тэрнээс гадна химэл дагуулаар бас холбооны асуудлыг бас шийдэж болно. Хотогийн байдал бол яг Монголд бол гар утас хөдөө орон нутгад гар утасны сүлжээгээр яваад байгаа боловч гар утасны сүлжээ дамжуулах шугамын багтаамж хүрэлцээнээс болоод бүх нутгийг бол хамарч чаддаггүй. Байнгын одоо Инмарсатын утас гэдэг байдаг шүү дээ тийм үү? Тэрэн шиг K band дээр эсвэл X band дээр хөдөө орон нутагт интернетийг хиймэл дагуулаар шийдэх боломжтой. Тэгэх юм бол хүн одоо манай DDish гэх компани дээр DDish телевизийн үйлчлэгээс гадна интернет авчих юм бол хүний бүх хэрэглээ тэндээс шийдэж чадна. Гар утасны Femtocell тавиад гар утасны асуудлыг шийдэж болно тийм ээ. Тэрнээс өөр утасны интернетийн бас давхар шийдэж чинь. Тэгэхээр энэ бас өөрөө бас нийгмийн одоо хөдөөгөөс хот руу их нүүдэл явж байгаа шүү дээ. Тэрийг зогсоох бас энэ хот хөдөөгийн ялгааг арилгах бас том төвшөрг болж байгаа. Зөвхөн хотод боломж өгдөг шүү. Хөдөөч гэсэн боломж өгдөг. Хүн хотод заавал интернетийн хэрэглээ байхгүй. Яг хөдөө яг ижлэх боломжтой байх юм бол хүн заавал тийш тэмүүлээд байхгүй шүү дээ. Тийм ээ. Энэ харуутаар
За. Өөр сансрын за би одоо манай яг үндсэн ярилцлага бол нэг 10 минутын дараа дуусна. А энэ дараа хэдүүлээ нэг 25 минут үзэгчдээс асуулт асуугаад явна. А асуултын нэг дэвтэр явуулах уу? Эсвэл гараа өргөө асууч юм лөө. За гараа өргөөд асууч яа тэхөө. Тэгээд би яг харсан дараалалаараа ингээл асуугаа асуугаа явчих. Одоо ингээд манай стартап компаниуд гараад байна. Интернетийн компаниуд гараад байна тийм. Та бас энэ интернетийн салбар дээр тэргүүлэгчтэй үед биднэрт юу хэр ирээдүй яг байгаад байгаа. Биднэрт ямар нөөц бололцоо байгаа. Энэ талаар би таньд тодруулмаар байна л да. А ялангуяа Gemnet компани зүгээс стартапуудыг яг интернетийн том компани болгож хөгжүүлэхэд ямар одоо хамтын ажиллагааны боломжууд байна? Ер нь би ингэж бодд ер нь манай монголчууд ч их зэрэг ухаантай хүмүүс. Адилхан тэр нэг Flappy Bird гэдэг нэг програм хийсэн залуу гарсан шүү дээ тийм үү? Тэр бол зүгээр л энгийн залуу. Энгийн тоглоом бичил дэлхийд даяар хүн болгон тэрийг мэддэг бас. Тэрэн шиг монголчууд ч гэсэн бас бид нар гар утас хийх биш, нэг ширээ сандал хийх биш. Энэ програм хангамж, энэ аппликейшн энэ талаар бид нэр илүү өрсөлдөх чадвар бий болгож чадна гэж бодож байна. Тэгээ чи энийг бид нэр дэмжихийн тулд бид нэрт бол энэ компанид дэмжих шууд гаргаад мөнгө байхгүй ч гэсэн бид нэр стартап компаниудад зориулж биднес одоо нэг шинэ төсөл явьж байгаа. Тэр нь OpenStack дээр үндэслэн virtualized cloud үүсгээд манай интернет хэрэглээний хүмүүс ихэнх нь даунлоад хэрэглэдэг байхгүй юу? Апплоуд нь бага байдаг. Жишээлбэл хүн 100 мега юм татчих, апплоуд нь за нэг 20 мега, 30 мега гэж цаана 70 мега апплоуд ашиглахдаггүй өнгөрдөг. Тэгэхээр бид нар энийг ашиглаад, энийгээ бид нар хандивлаад тэгээ компаниудад шинээр эхэлж байгаа нэг програм хангамж хийж байгаа хүнд бол за нэг програма тестлэхэд бол сервер хэрэгтэй. Нөгөө сервер нь интернетэд холбогдсон байх хэрэгтэй. Тэгээд нөгөө за стартап эхэлж байгаа компани бол нэг утсын аваад хариулдаг, нарийн бичгч юм уу, администрац өдөр тутмын үйл ажиллагаанд нь ядаж хүн уцдахад ийм компани байдаг шүү гэд утсыг хариулж хүн хэрэгтэй. Тийм учраас тийм cloud сервер бид нэр бий болгоч. Тэгээд эндээс бид нэг 100 компаниг сонгож 1-2 жилийн турш дэмжиж тэгээд тэрэн дундаас ядаж нэг компани гараасаа гэж бодож байгаа. Тэгэхээр бид нэр тэнд virtual office-ийн үйлчлэгийг нөгөө virtual server-ийг нөгөө virtual server-т нь зориулж урсгал гаргаж байна. Тэгэхээр бусад нь тэр хүн өөрөө програм кодо бичээд тэр лаптопныхын л мөнгөний өртөө ирэхтэн болчих юм шиг тийм. Тэр хүн өөрөө програма бичээл амжилтанд хүрэл цааш нь нээлттэй л гэсэн. Аа. Гой болохгүй нэг юм тийм. За тэгээд манай IT-ийн бас компани байгуулж байгаа залуучууд энд чинь ингээд орж ирээ суудсан байгаа. Gemnet компанитай холбогдоод энэ талынхан мэдээлэл авахд бол нээлттэй гэж ойлгож байгаа тийм. Аа. Тийм. Аа дүлгүн ах маань бас Twitter дээр жиргэн дээр их жиргэдэг тийм. Ганц хоёр жиргэнэ. Тань руу одоо жиргээгээр битсэн дээр яаж холбоо ирсэн дээр вэ? Яаж холбоо ирж байна? Жиргээгээр хандсан ч болно, имэйлээр хандсан болно. Зөвл нээлттэй. За тэгээд энэ Gemnet компани дээр байгаа энэ болцооны талаар илүү их мэдээд яг үнэхээр дэлхийд кодо гаргаад явъя гэж ивэл бас нөөц болцоо бол байгаа шүү. IT компаниудтай интер мэдээлэл өгч байгаад баяр тайна. За тэгээд манай ерөнхийдөө үнцэн ярьцлага бүгээр өндөрлж байна. А одоо бүгдээрээ дүлгэн хаас нэг нэгээрээ гарын өргөд асуултууд асуугаа явчихдөө. За тэндээс асуулт байна. Сэмэн. Сайн байна. Компани чинь тухай мэдээлэл багтаа. Миний асуумаар байна гэвэл таны бизнесийн замнал яаж өссөн бэ? Тэгэхээр
10 жилийн Улаанбаатар төгссөн нэгдүгээр сургууль. Тэгээ би сургуулаа төгсчөөд би бол Америк явах амар хүсэлтэй байсан. Гэтэл би даан чадаагүй. Тэгээ нэг жил би их сургуулийн физикийн ангид байж аваад 97 онд Америкт scholarship-аар явжсэн. Гэтэл би хизээч би бизнес эхлүүлэн тэр үед бол хүн хизээч мэддэггүй л байх шууд чинь. Тэгэл хүн шин юм хийхсэн, шин юм хийхсэн гэдэг ирмэлзэл дандаа үргэлж тэр цаашаа бизнес рүү хөтлч явдаг байх гэж байна. Би оюутан багта Америкт оюутан багта би яагаад тэр ингээд Америкт ингээд оюутан багт ингээд Монгол руу ярихаар утасны картаар ярддаг. Тэр утасны карт интернетэд байхгүй. Зөвхөн вендинг машин гэдэг юм мөнгө хийхээр нөгөө карт нь гарч идэв. Тэгээд Gamma Cards гэдэг онлайнер карт зардаг тийм анх тийм юм эхлүүлжсэн. Тэгэхээр яг тэр хүний хэрэглэнээс л үүссэн. Яг хүн одоо хүнд юу хэрэгтэй вэ? Тэрийг л хүн одоо өөртөө өөр тохиолдож байгаа хэрэгтэй юм гэсэн бос томс адилхан л байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр тэрийг л хүн хийгээд явах юм бол яг л нийтлэг хэрэглэл байдаг ч үү. Тэгэхээр тэрнээс нэг шинэ идээ зохиогоод бизнес ч юм уу тэндээс бизнес үүсэх биш. Тэгэл хүн өөрт байгаа өөрийнхөө хийдэг юм тэрийг яаж амархан болгохгүй. Би тэгэхэд оюутан байсан тэр үед дөнгөж интернетээр юм хөдлөж авах гэхээр бас яг тэр мидэр ихний утасны карт юу бол амжилттай түрээг үлдэ. Ягаад тэгэхээр Америкт байсан оюутнуудын бас нэг онлайнаар юм хөдлөж авах соёл арай бэлэн биш байсан. Ягаад тэгэхээр яг бэлэн карта ингэж гартаа барьж авах нь л хөдлөд авах нь л илүү ихтэйлтэй тэр үед чинь бас ихтэйлцэл арай түрээг юм байсан болол гэж бодлоо. За дараагийн асуулт. За чиний протоколын хэрэгсэл гэсэн үг юм байна. Аа энэ таун жиг юм шиг тийм үү гэж бодсон. Тэгээд бүтөөрөлт хийх протоколыг. А бид нар бол эхний хөрөнгө оруулалтыг бол нөхөд нэмэлт байнгын хөрөнгө оруулалт хийгээл явж байгаа. Бид нар 2014 онд хоёр дахь шилэн кабла татаад урдас хаашаа бүтэн 100% хамгаалттай болгосон. Тэгэд бид нар бас энэ хөдөө орон нутгийн интернетийг болон сүлжээ компанитай хамтраад сүлжээ компанид бид нар өгдөг энгийн өгдөг үнээсээ 30-40% хямдруулаад 2012 онд болон эхэлж ажилласан. Гэвч энэ сүлжээ компани одоо тодорхойгүй байдлаас болоод хөдөө орон нутгад интернет ер нь их муу хурж байна. Гол нь энэ тал дээр бол сүлжээний компаниуд хөдөө орон нутгийн интернет дамжуулах сувгийнхаа багтаамжийг нэмээд явах юм бол бид нэр энэ бүх компанитай хамтарч ажиллахад бэлэн байна. Гол нь Монголд нэг юм проблем байна л даа. Улсын компани болохоор ингээд юм нь удаан ингээд шийдвэр нь гардгүй. Жишээлбэл энэ чинь шилэн кабелийг энэ чинь айл 2008 онд энэ хятадын төсөмжийн хятадын зээлээр хийх төсөл явагдаад эхэлсэн. Аль хэдийн 7 жил өнгөрчихсөн. Том төхөөрөмж нь эхнээс нь тавьсан том төхөөрөмж нь хуучирсан байхад ашиглалтаас бараг гарч ийштэй. Гэтэл нөгөөдөө ашиглаж чадаагүй байж. Батуул нь бүх сум руу Монгол улсад ер нь их тог цахилгаантай сумд шилэн кабел очсон штеп. Гэтэл бас манай нэг төрийн агентлагын нэг алдаа нь хитрхи гар утасны сүлжээ рүү анхаарад интернет гэдэг ямиг бас орхид уулцсан. Бас манай тэр үед бол интернет чинь E1 биш. Дамжуулах шугам дээр дандаа E1-аар гар утасны компаниуд E1 ашигладаг учраас бүх дамжуулах шугамаа E1-аар STG-ээр хийчихсэн. Гэтэл интернет чи өөрөө IP пакет явах юм дундаас нь STG-ээр боогоо хийчихэр дамжуулалтын дээр л боогдчиход байна. Тэгээд энэ дэр энэ сүлжээ компанийн асуудлыг ер нь төрөөс ер нь хурдан шийдэхгүй бол ер нь энэ байдал тэр үүсэх юм бол хөдөөгийн интернет бол сайжрахгүй гэж бодож байна. Бид нар гэхдээ босоод энэ хувийн сүлжээний компаниудтай ажиллаж байгаа. Бид нар хөдөөгийн интернетэд зориулод энийг үнийг нь бүр хоёр дахинч буулгаж энийг дэмжиж болон хандлуулж болно явахд бэлэн байна. За тэндээс асуулт авч. Сайн байна уу?
Бид нэр эхлээд л бид нэр анх level 3-ыг шилбэл тэр портон дээр хамгийн сайн нь хаана вэ гэдгийг олол хойноос нь явсан. Тэрнээс биш бид нэр өөрсдөө голоогүй. Яагаад гэвэл эн чинь бид нэр зөвхөн өөртөө биш Монголын нийт ард түмэндээ зориулж хамгийн сайныг нь авах гэдэс учраас хойноос нь тэгж шаргау үйлчилсэн л дээ. Хятадын компаниудтай ч гэсэн бид нэр шууд очил энэ уулзалт болдгоо конференц дээр очил сайн байна уу би Монголоос ирсэн гэл шууд ичи зовлгүйгээр зүгээр хүн өөрийгөө эзээч голох шаардлагагүй л гэж боддог. За, суулцаж байна. За, нөгөө талаас нэг авчи. Хоёр талаа бодоод тий. За. Хичнээн хүн одоо саний ярьцлаас ойлгохтой бол цагаан хавтан байсан байх. Өөрийн айдиа байсан байх цаас байсан. Тэгээд хичнээн хүн санал тавиад тэр хүний хүнээс одоо 10 цаг даалгавар хүн болох юм. Цагаан хавтан юм гэж тоо. Тэр ямар ч юмар миний одоо асууж байгаа асуулт илүү нөгөө цог тэгэхээр энэ зүгээр зөвхөн чиглэм үү? Эсвэл хөрөнгө оруулах чадвартай хүмүүс үү? Хэрхэн яаж гэх юм бэ? За баярлалаа. Манай компани 3% нийлүүлэгчтэй. Юуны хувьд бол хөрөнгө оруулагчтай ярих хувьд л өстой танд мэддэг бүх хүмүүсээ л асууж ирсэн. Найз нөхөд, аав ээж, одоо юу гэдэг яриаг хүн байхгүй. Хамт хүнтэй уулзхараа л одоо амал нэвэл өөрийнхөө тэр төслийг л ярьчдаг л тийм л байсан. Тэр бол миний уулзсан хүн бол баг за би яг нарийн тоог нь бол мэдэхгүй байна. Гэхдээ ер нь нэг 30-аас 40 баг 50-53 хүнтэй уулзсан баг. Монголын толгой болсон л компаниудын эзэд одоо бүгднтэй л одоо боломж танихгүй ч гэсэн өөр таньдаг хүмээр яриулаад нэг уулзуулаад өгөөч цаг гаргаад өгөөч гэж уулзаалт гэж ярьжсэн. Мэд суучо. За нэг хүнээс нэг асуулт асуув яв чи эхний хэлж байгаа юм. Тэндээс нэг асуулт байдсан тий. Тэрийг л авчи. За. Хамгийн их таа нөгөө 10 цай доллар дээрэл төсөл байдаг юм шиг тий. Тэгэхээр нөгөө хөрөнгө оруулагч хүн чинь аймаг сонирхолтой байгаад байна. Ганцхан ч миний харманд ороагүй учраас би бүгд юун зарцуулагдах нь бүгд тодорхой байсан. Яагаад гэвэл тэр шилэн тайвал татах энэ том төхөөрөмж энэ бүгдийг одоо байгаа байдлаар нь л танилцуулж ирж байна. Тэрнээс биш шууд одоо чинь бас ихтэй шууд нэг дор гарахгүй шүү дээ. Яагаад гэвэл эхлээд шилэн тайвлаа татна дараа нь том төхөөрөмж авчирна гэдэг тийм ээ. Тэр нийт төслийн хэмжээний л юу ярьж байгаа шүү дээ. Тийм л за эндээс нэг асуулт өгч. Аа зовчлаар би хоёр таа асуух гэж байна. Ер нь бол Монголд интернет урсгал оруулж байгаа зөндөө 2-3 уруу компани гэдэг баг. Тэгээд таныг ингэж хэрзээр гаргаж ийм эрсдэлтэй юм гоо ингээд ганцаараа ингэж зүтгээд ингэж бүтээсэнд би удахтаа зүгээр таарак Монголд интернетийн загламаас хийц гэж хэлж мээр юм шиг санагдлаа. Тэгээд яг би юу гэж асуух гэдэг нь хэр одоо энд нөгөө IT-ийн стартап компаниуд нэлээд олон байгаа. Тэгээд таны харж байгаагаар бол Монголын интернетийн хэрэглээний одоо соёл төвшин хэрэглээний төвшин Америкт харьцуулах юм бол манайх хэдэн жилээр хоцорж байгаа бол одоо юу гэдэг бид нар шинэ шаардлага шүү дээ. Ер нь бол гадаадад ийм юм гой гой юмнууд гараад байна. Тэгээ Монгол авчир хийхэд л хэрэглэгчд нэрээ боловсруулах үүсэж байгаа. Тэр өнцгөөс нарах юм бол таны бодлоор хэдэн жил хоцорж байгаа бол
интернетээр хэрэглэгээрээ нэлийнхээ соёлоор. За асуулт тавьсан баярлалаа. Тэгээ би энийг би ганцаараа энийг би юу ч хийгээгүй шүү. Тэр их битээ буруу айлгараа. Энэ ч бол бүгд манай компани хамт олны бүтээл, хамт олны амжилт. Тэрнээс шиг нэг юм их хүн хизээч ганцаараа юм хийдэг өнгөж байхгүй шүү дээ, тийм ээ. Одоо санаачсан ба. Аа тэгээд Монголын интернет ер нь Америкаас хоцроогүй. Чи Америк гэж ярьж байна. Би Америктэй харьцуулах юм бол Монгол бол Америкаас хоцроогүй. Жишээлбэл одоо speed test индексэр бол Монгол ойролцоогоор нэг би нодлоо харж байхад бол 35-д явж ирсэн. Дээрээсээ. Тэгэхээр бол Монгол жишээлбэл Англи, Австралиас хурдан байна. Би дид утсан үед ш нь хэрэглэгчдийн зам төлөвлөлт одоо юм дий Америкт үгүй Монгол Америкч шиг карта бүртгүүлээд онлайн худалдаа авах гэдэг бол Монголд одоохондоо тийм баг байгаа шүү дээ. Монгол ч гэсэн яг ижилхэн шүү дээ. Дэлгэр өвчин төвчөөр бид нэр Америкчуудаас хоцорсон юм ерөөсөй байх. Бид нар яг дэлхийн төвчөндөө ижилхэн алхаал явж байна. Нэг талаараа бас би бас бодд тийм бид нар бас их азтай хүмүүс. Яг тэгэхээр Америкийн одоо холбооны компаниуд эн чинь хуучин технологид их хөрөнгө оруулалт хийчихсэн. Хөрөнгө оруулалтаа өхөж чадаагүй учраас дид үтсэн их хуучин байдаг. Гэтэл бол монголчууд хамгийн шин технологиг аваад хамгийн шинийг нь аваад их авах боломж бүрдчихсэн. Жишээлбэл одоо бүх одоо гэр ороол руу зис кабел явцсан байсан бол бид нэр энэ компаниуд шилэн кабел хөрөнгө оруулахгүй шүү дээ. Байшин болгонлоо зис кабелтэй сайн чанарын холбооны зис кабел байсан бол. Манай зис кабел байгаагүй хөнгөн цагаан кабел байсан учраас нөгөөх нь чанар шаардлага анхгүй. Шилэн кабел ч гэсэн хямдраад одоо 1 м коксал кабелаас 1 м шилэн кабел хямдхан шүү дээ. Одоо G657-ын кабел шилэн уугийн кабел үүдэг шүү дээ, тийм ээ. Өчн 1 м нь ойролцоогоор 10 цент байна уу? 10 цент чинь 200 төгрөг. Гэтэл коксал кабел чинь 400 төгрөг. Хоёр дахин илүү үнэтэй. Яг тэр нь материал метал орцсон байна шүү дээ, тийм ээ. Тэр Монголд жишээл Улаанбаатар хотын хэмжээнд бол ер нь Америкийн ер нь хотуудтай ер нь ижилхэн хэмжээнд очижсэн. Хөдөө орон нутгийн нутгийн хөвдөл жоохон хоцрогдол байгаа. Гэхдээ манай дээр бас нэг проблем байдаг. Тэр нь юу гэхээр бид нар манай дээр энэ Орос ах нар нэг юм мартаад яваад гэсэн. Хаягжилтыг мартаад яваад гэсэн. Хаягжилт байхгүйгээс болоод манай энэ бүх одоо үйлчлэгний байгууллага жишээлбэл гар утасны ихэнх үйлчлэгээ 90% нь өртсөн төлбөрт, 10% нь дараа төлбөрт. Ихэнх одоо ингээд онлайн ингээд бизнес хийх гэхээр хөргөж өгөх үйлчлэгээ хийх гэхээр хаяг нь тодорхой биш. Жишээлбэл би ядаж би нэг найз Америкаас Монголд ирээд гэрээ хаягийг би тосоод авчиг гэсэн чиггүй чи надад зөв гэрээ хаягийг хэлчих би таксинд цугаад очио гэхгүй. Гэхдээ тийм ч хаяг байхгүй юм чинь би хэлж чадахгүй шүү дээ. Би ямар нөгөө үнд чинь би циркийн хажуудлын байшин гэж хэлдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө яг тийм физикал адрес гэдэг ямыг ерөөсө хэрэгжүүлэг байхчихсан. Манай дээр хаяг гэхээр нөгөө байшингийн гудамжны огцлол дээр байгаа огцлолоор нь нэрлэлжсэн. Уул нь хаяг гэдэг юм чинь хаалган дээр хаяг байх хэрэгтэй байхгүй юу? Тэр бол энэ хаягжуулалтын тухай хууль батгагдаад энэ шат шатны засаг дарга бол энийг хэрэгжүүлэх ёстой гэдэг орхисон боловч энийг яг бүх улсын хэмжээнд хаягийг яг тодорхой болгохгүй бол энэ өөрөө энэ онлайн бизнес гэдэг юм чинь алчаад байгаа байхгүй. Тэгээ би бол энийг бол агентлагт багтаа би энийг хаягжилтын асуудлыг бол их том болгоод zip code-ийг бол бас агентлагт багтаа бас санаачлаад хийжсэн. Гэвч тэгэхээр хаягжилт энэ нэг байгууллага хариуцсан байгууллага байхгүй ингээ олон засаг дарга хариуцна гэдэг орхисон. Олон хүнд ингээ хуваагдсан болохоор хариуцах эзэн байхгүй болчиход Монголд энэ хаяг гэдэг нь. Тэгэхгүй болохоор ингээ хаяг байхгүй болохоор онлайн одоо жишээлбэл үйлчлэхний юу жишээл одоо нэг 19:50 гэл нэг таксины хөрөгж өгдөг шүү дээ. За яг та одоо хаана уу гэл байрлалэр нь хойноос нь хөөж одоо яг нөгөө хүн чинь нөгөө жолооч мэдгэр л явж байгаа байхгүй. Хэрвээ жолооч мэдэхгүй бол гадаа нь гарч зогсдог юм уу тийм ээ. Тийм хаягжилтын асуудал бас шийдэгдэхгүй бол энэ тэр талаараа бид нар бол хоцорч байгаа. Энэ хаягжилтын асуудлыг бол шийдэж хэм бол
энэ онлайн бизнес үйлчилгээ бас өргөжих бас том боломж олдно гэж би харж байгаа. За тэгэхээр таньсны асуулт хэвээр шинэ үйлчилгээ. Манай энэ их таа. Ямар ямар шалгуурыг авах юм бэ? Хүний нөөцийг бол яг хариуцаа хилцээхэн дараа өөрсдөө шаардлагыг гаргаж ирээд хэрэгтэй бид бол ер нь ажлын туршлагыг хардаг. Ажлын туршлага дээр үнэлж хүмүүс авдаг. За хоёр чигүүрээсээ нэг нэг. За дундаас энэ талаас асуулт байгаа юм. За тэгвэл дундаас нэгийг аваад цаанаас нэг байвал аваад тэгээд болъё даа. Сэмэн үү? Өөрөө амжилттай бизнес хийж байгаа хүмүүсийн одоо түүхэн багалын амжилттай хүмүүсийн амжилт нь өөр амжилттай болсны хадараа өөрөө стартап хийх юм бол тэнцвэр тухтай юм уу? Монголын залуучуудын асуудал тухай болсон юм байна. А хоёр дэв стартап нь болсны хадараа одоо тань бизнес хийх болох шиг юм байна. Боломжтой боломжтой. Ер нь аливаа юмд амжилт нэг амжилтгүй юм болгон дараачийн амжилтыг их үндс нь болдог би бодож байна. Нэг унаал дахиад босоод унаал босоод гол нь бууж өгөхгүй л байх хэрэгтэй. Сая асуулт суулсан залуу маань Нарка гэд UB Cab те UB Cab гэд такси дууддаг аппликейшн бас утсаар дууддаг нэлээд их зүтгэлтэй яваа стартапын нэг үүсгэн байгуулагчтын цоож юм. Гол нь бол шууд Twitter-аар хандал цаг тохирж байгаа л уулсч байна. За энэ баруун талын чигүүрээс асуулт байгаа юм. За тэгвэл одоо ингээд асуултууд ерөөхдөө юм багш гэнэ. Би сүүлийн асуултын боломжийг дүүл өөртөө авчий. За цаашдаа зөвхөн IT гэлтгүү. Gemnet бол яг үнэхээр гадаадын зах зээлээс валют Монгол руугаа орж ирж байгаа компани гэж болж байгаа тийм. За Монгол компаниуд эцсийн зорилго бол ерөөсөө гаднаас яаж эх орондоо валют авчирдаг компани болж хөрөх вэ? Gemnet ч гэдэг. Ийм ямар ямар нүх гарц бид нэр үрэн хаашаа харж явж явах хэвээр үүд боломжууд тань чиглэл өгөөч та. Тэгээ миний харж байгаа бол ер нь өсгөлн л байх хэрэгтэй тийм ээ. Өсгөлн одоо 10 жилийн өмнөхийг бодвол одоо Apple дээр Apple-ийн distribution channel байна. Android дээр байна тийм ээ. Хүн өөрөө програм биччихэл юм бол тэргээр шууд тараачих болж. Гэтэл 10 жилийн өмнө ийм боломж байгаагүй шүү дээ. Одоо бол их гой болсон байгаа байхгүй. 10 жилийн өмнө одоо нэг гар утасны програм бичээд ч юм уу нэг програм бичээд дэлхийд даяар тарах боломж бол асар хэцүү байсан байхгүй. Гэтэл одоо програм бичлээд дистрибьют хийлээ. Тэрийг чи үнэтэй болох уу, үнгүй болох уу? Эсвэл үнгүй байж байгаа дундаас нь байн хийлэгдэх болох уу, тийм ээ? Хэр одоо бол битэнд айгүй том боломж байгаа хгүй. Програмаар биччих. Тэр хүний хүн юу хүсээд вэ? Тэр хүсээд байгаа юм л хийчихэл юм бол айгүй амархан болгоцсон биш. Тэр нөгөө түлүүд нь вэ? Түлүүд нь ч гэсэн бүр илүү амархан болгочихсон тийм ээ. Тэгээ энийг бид нар болно ашиглах юм бол заавал одоо газар чаргаа ухаад байхгүй. Жинхэнэ мэдлэг суурилсан эдийн засгийн үндэс нь багхгүй. Хүн өөрийнхөө толгойг ашиглаж програм хийж гин гэдэг чинь. Тэгэхээр энэс хатнаас зөвхөн одоо програмаас гадна өшөө би Монгол залуучуудыг энэ чипний төвшний дизайн инженерчлийн шийдлийг бас хийх болов гэж би хардаг. Яагаад гэвэл би өөрөө электронкийн хүн. Тэгэхээр энэ
одоо ингээд хараад байхад айл 2001 онд л компьютерийн процессорыг урд нь бол компьютерийн хурдыг бол процессорын хурдаар одоо 3 гигамега гэл амар хурдтай болгодог гэсэн шүү дээ. Би сандын 2001 онд би нэг AMD Athlon-ыг overclock хийгээд бүр хөлдөгчтөө CPU-н дээр нь хөлдөгч хүртэл тавьж хагаад overclock 3 гига дөнгөж гаргаж ирсэн байхгүй. Гэтэл тэр юу ч дандаа хурдаар биш одоо эн чинь олон кортоо болгоод архитектурын жижигсгэл аль болох жижигхан болох процесс явж штэ тийм ээ. Тэгээ тэр үед байж исэн AMD гээд бүхэл бүтэн чип үйлдвэрлэдэг компани өөрөө одоо чип үйлдвэрлэхөө болоод зөвхөн дизайн хийдэг компани болсон байхгүй. Тэгээ яа түвхээр би нэг яга сайн мэдэх би тэр үед Micron-д ажиллаж байт манай өрсөлдөгч байсан компани. Тэд нэр өөрсдийн үйлдвэр байхгүй өөрсдөө дизайн хийгээл гэрэт үйлдвэрлэгчээр чип үйлдвэрлүүлчих. Тэгэхээр монголчууд ч гэсэн яг ижилхэн тэгж болно шүү дээ. Юугаар дутх юм? Бүх програм хангамж компьютер нь байна. Энэ бүхэн ч энэ толгойн дотор л байгаа шүү дээ, тийм ээ. Адилхан дизайн хийгээл адилхан өрсөлдүүлж болно шүү дээ. Ягаад гэхээр тэр компани чинь одоо Intel одоо өөрийнхөө үйлдвэртэй процессорын компани болохоос их их компаниуд одоо үйлдвэргүй дизайн компаниуд болоод хувирчээд байгаа байхгүй юу? Тэгэх юм бол бид нэр заавал том дизайнаас нь биш, жижигээс нь эхэлж болно тийм ээ. Жишээлбэл одоо би сүүлийн 3 жилийн нэг жишээ ярихад манай G-Mobile гэдэг компанид тэгээд хөдөө орон нутагт ингээ уулан дээр бааз станц тавьдаг байхгүй юу? Тэгээд нарны элементээр тог авдаг. Гэтэл тэрийг тэр нь ямар проблемтай очирдаг гэхээр үүл нар эрт буучдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө 5 цаг гэл нар унчин тэгэл өглөө 8 болтол нар гарахгүй тийм ээ. Тэгэхээр нөгөө шинжэнгөө нөгөөх нь ажиллаж чадахгүй сүлж ийн унчдаг. Тэгээ нөгөө үүл уулан дээр чинь хасах 40 50 градус хүйтэн батарей барихгүй уучдаг байхгүй. Тэгээ энийг шийдэх гэж одоо олон компаниуд шийдэх гэл нөгөөх нь дизель генератороор ажилуулаад эсвэл хажууд нь салхины юу байгаа л. Гэтэл энийг жишээлбэл монголчууд нар салхи бүгдийг хосолсон контроллер чип хийчих юм бол зөвхөн Монголд биш энэ Апр өөр өмнөд Америкт одоо олон улсад хэрэглэх боломж байгаа байхгүй. А бусад компаниуд яагаад энийг хийхгүй байна гэхээр яг нөгөө хэрэглэж байгаа хэрэглэгч нь цөөхөн учраас хайчаад байгаа. Гэтэл энэ жишээлбэл GSM-ээ гээд олон улсын утасны гар утасны холбоон дээр энийг бол ийм шийдлэг жишээлбэл хайгаад спонсорлох гэтэл энийг шийдэх гээд ажиллаж байгаа инженерийн компани жишээлбэл байхгүй байгаа байхгүй. Ягаад гэхээр нөгөө сүүлийн үед бас хэтэрхий нөгөө програмчил юун дээр дээд төвшөнд очичоод электроникийн яг доод төвшний инженерүүд бас хэтэрхий баг болчоод гол нь энийг доод төвшнлөө бас энийг хийх юм бол тэр зах зээл бас жишээлбэлэн дээр байгаа байхгүй. Тэгэхгүй болохоор бид нар бас хэтэрхий бас дээд төвшин дээр програмчлалын юм дээр яагаад гэдэг. Яг доод төвшин дээр энэ хардвер дээр бас ажиллах хүн бас манай бас дутагдаад байна. Тийм тэгж л харж байна л да. Олонгой санаа өгч байгаа бах тий. Одоо ч гэхдээ ер нь хардверийн 90% эхэлж байна гэдэг ба шүү дээ тий. Софтвер дээр ч сая баахан бүтээгдэхүүнүүд гарсан. Дундаа хардвер л ороод байна гэдэг ба шүү. Би одоо тэр одоо яаж явахаас шалтгаалж байна тийм. Ирээдүйд ч одоо 50 жилийн дотор singularity болно гэдэг ба шүү. Гэтэл бас зарим хүмүүс тэрийг сэргүүцэж байгаа тийм ээ. Юу гэсэн үг вэ? Singularity болно гэхээр singularity болно гэхээр тэр маань бүх процесс одоо нэг эцсийн дээд түвшинд очиод хиймэл оюун ухаан бий болох боломжтой болно гэсэн. Бас тэгвэл тэгэхээр одоо энэ зарим жишээлбэл одоо Стефен Хокинг гэдэг физикч тийм ээ, энийг бол хүн төрөлхтөнд аюултай, хэрвээ хиймэл оюун ухаан гарах юм бол хүн төрөлхтний сүрэл ирнэ гэж
гэж зарласан шүү дээ, тийм үү? Тэгэхээр энд бас хоёр талтай л дээ. Эцсийн эцтэй энэ чинь явсаар байгаа л ер нь эцсийн цэг нь бол singularity байхгүй. Тэгэхээр тэрийг бас бид нар энэ насандаа харах нь үгүй гэдэг л байна л дээ. Тэр нь төгөөд юм шүү. Сайн уу? Elon Musk юм орчин нэг гариусах зурлалцаадсэн тийм. Elon Musk бол энийг бас singularity-г бол эсэргүүцэж байгаа. Яагаад гэвэл хиймэл оюу ухаан бий болох юм бол хүн шахагдана. Ягаад гэвэл одоо шилбэл автомашины зах зээл одоо үйлдвэрлэж байгаа чинь процесс шугам дээр бол хүн бараг байхгүй шүү дээ. Бүгд гагнуурын үйлчлэл робот хийж байгаа. Одоо сүүлийн дрон гараад ирсэн байна тийм ээ. Хүн хөргөлтийн үйлчлэл дрон гараад ирчих юм бол цаашаа хөгжүүл эн чинь хөргөлтийн юу робот хийдэг болчих жоох байхгүй. Тэгээ яг би Twitter дээр харж байсан юм аа, яг энэ AI тал дээр хиймэл оюу ухааны тал дээр ер нь салбар болгонд байгаа компаниуд өөр өөрсдийн хөгжүүлэлт хийчихсэн. Одоо энийг бүгдийг нь базаад нэг хөгжүүлэлт хийчих юм бол нэг алхахад хүн өөрийнхөө компьютертэй л өрсөлдөх хэмжээнд орох гэдэг байхгүй. Тэгээд хийж чадах ажил байхгүй болчихно гэсэн үг. Бүх ажил дээр компьютертэй л хэвээр. Харин тэр хэмжээнд л очих нь гэсэн үг шүү дээ. Тэр хүртэл хөгжүүлэх байх байх. За, ямар ч гэсэн төлгөө авах маань их сонирхолтой юмнууд ярилаа. Тэгээд цаг үнэхээр яг нэг цаг 30 өрхгүй минутын ярилцлага учраас таны бас бусад ингээд оролцоо явьж байгаа дидиш гэдтэй бизнесүүдийн талаар нэг ярьч чадсангүй. Ямар ч гэсэн GM-ийн талаар хангалттай гоё деталь хуваалцаж ярилцсан баярлалаа. Дүлгүн ахыхаа бас нэг хийдэг ажлыг танилцуулахад Монголын интернет үйлчлэгийн эрхлэгчдийн холбооны үүсгэн байгуулагч. Тэгээд ер нь интернет үйлчлэгийг холбоолж байгаа энэ салбарыг нэгтгээд одоо яг ард түмэндээ чиглэсэн ажлуудыг базаад ажил болгоо явуулж байгаа гэж талархаж байгаа. Тэгээд бүгдээрээ дүлгүн ахтай зочноо гэсэн нэг баярлалаа гэдэг илэрхийлээ. За, баярлалаа. Тэгээд ийм олон залуучууд шинээр стартап хийгээд явж байгаад би их баяртай байна. Тэгээд та бүхний ажил чинь бас амжилт хүсье. За, баярлалаа. Тэгээд энэхүү арга хэмжээг хамтран зохион байгуулж байгаа Монголын үндэсний технологийн парк мөн ерөнхий спонсороор ажилласан GMNet компанид дахин талархъя илэрхийлье. Баярлалаа. За, одоо тэгээд бүгдээрээ ерөнхийдөө бол нэг 30 минут инчэнэ цаана жуус уугаад дахиад хоорондоо танилцаад гарахаас өмнө гуй ядаж нэг хүнтэй танилцаарай. Нэг хүнтэй танилцаарай гарахаас өмнө. Пүүчээ шууд хаалга төгччих одоо. Бити гар. Би хаалгыг төгчлээ. Хин нэгнийхээ хамраас цус гараг бол ойрын 20 минут гарахгүй ядаж нэг хүнтэй танилцъя. Тэхөө бүгдээрээ. За, нэг гой танилцчих. За, тэгээд after party маань нээлттэй байгаа. Метро моолын яг замын эсрэг талд Full Cup гээд Hunger ресторан яг хажуу талын юунд хурж ирээрээ stand up comedy, янз бүрийн гоё гоё юмнуудтай дуутаа гуртаа тийм парти болно шүү бүгдээрээ. За, баярлалаа. За.